نزيدو نتري ميه مقرمصة، نوغو نوغ يمين تغان تنش تنشا، за өсө ширний төлөөгөрөө за гаалэрээ ва баяр үргэ хэнтэ баяр үргэ хэрте шүү Хэндэ төрсө өдриймэн тэргий. Эсэ. Тэ яа гай тав бай тэ. Ха. Хэд бил. Вау. Ямар кака юм бэ? За, аван зод авара зодлуулах уу? Зодлох уу? Тэ. За. За. За хэлээ гэж. Бара тоохгүй гад юм шиг. Кот гэдэг энэ биш. Идэх юм санаа байх шиг байна. Нэ, намар хүрх юм би. Thank you. Хоогийн ангийнхан тагаа идэх кейк нь өгөн дээр юм дээрээс авахгүй юм. Жижиг жилт хоогийн төсөл өдрөөр хоёр ядарсан. Шахан но гоё яснас цэцэрлэг дээрээ. За, гэрэл таашаа. Яа. За, өдөрлөх нь хайрах юм уу? Өдөрлөх нь. Хахат энэ.
Анх удаа бараг шоколад идэж үзэж байгаа. Бид гурав Шангрила орж Гэлэнгог Санта Уутэ олзуулах чинь. Нэг юм цүнх барьж гарна гэхэл. Тэр гоогийн одоо өмсдөн цанц нь нэлээд том цам захгүй юу? Битээр төрсөд рүү навж өгсөн. Жохон томдуулчих. Тэгээ тэрийг өмсөхгүй өөр цанц өмсүүлэх гэсэн чинь үгүй, заавал энийг өмсч чарна гэв. Уйлаа. Гэлэнгоо Санта өгөөс авсан бэлгээ задлах гэж байна. Ямар гоо юм бэ? Яфэн. Миний хоолой дахиад өвдсөн байгаа. Гэхдээ надад бол ямар ч өөр ахгүй. Хоолойны өнгө өөр болсон заяа. Өнөөдөр болохоор Крисмасын өдөр очоо бид өрнөөр болцохоор төлөвлөсөн. Одоо би юу хийх вэ гэхээр өсч орно. Бас гэрээхэндээ бэлэг авна. Тэг бэлгээ авч ирчээд бэлгээ боогоод газар нь хадаар ингээд цагтл бичиж үлдээгээд тэг нүрэ бодаад болцонд явнаа. Хамгийн амар нь би 11:30 гээд сэрлээ. Уг нь 11-ээс сүсчэндээ цаг авцсан байсан чинь би 11:30 гээд сэрсэн. Тэг ямар ч байсан очроо цай бэлгийг авчлаа.
бэлэн болсон. Очроо руу явж байна. Очроогийн бэлэн дээр нэмж цахаа үгүй гэж төлөвлөсөн байсны. Тэгсэн чи тэрийгээ сайн мартаад яжад гоо намай тааж өгүүлээд тийм сандарч гарч ирээ. Цахааныхаа нөгөө цахаа бичих цаас насаа аваагүй. Үзэг үзэгч аваагүй заяа. Тэг очроогийн машинаас нэг юм үзэг олсон. Гардаг гардгүй мэдэхгүй байна. За ямар ч гэсэн энэ үзэг гарвал энд нэг нөтийн баримтны цаас агаахгүй юу? Энд дээр богнохон цахаа бичээд бэлэн дээр чи бодлоо. Намайг нэг цаг хүлээсэн. Хичээд байгаа юм. Нэм бүр хинти. Гэтэ юу нэг хин хин л гой гой юм байна. Тэр гэрээ хонда гэлийн дочин. Тэгээ. Минаа хөтөж болохгүй заа юу? Жичгэн бэл. Мөдөө смок ай хийсэн чинь усны панда шиг харагдаад байна гэсэн. Тэгээ би чинь гоо усны панда ямар байдгийг харуулна. Юу? Усны панда. Ийм байдин за. За. Би чинь смок ай хийлээ. Смок бодлоо хийсэн баг чинь. Нэр өг юм бэ? Энэ панда шиг байгаа юм. Аа тийм ээ. Тэ нэг өөр арилгаад жоо. Тэ наач өөр харагдчих. Төрөнийх ус чийл. Яа. Арер. За энэ нь одоо яаж арилгана? Тэ за. Баяр тээ. Bye.